Хүүхдийн шүд амны хөндийн үнгүй үзлэг эмчилгээний 7 хоногийн аяны үйл ажиллагааг Баянгол дүүргийн аслагдсан хорооны нэг болох Нутаг Дэвсгэрийн иргэдэд хүргэхийг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Инхтуя зорьсон юм а. Хүүхдийн бишээ сантын гадран Баянгол дүүргийнхаа 23 дугаар хороонд 7 хоног хүүхдийн шүдийг үнгүй эмчилж оншилж за мөн сургалт сурталчилгаа явуулах ийм сайхан 7 хоногийн аяныг нээж байна. Хүүхдийн шүд гэдэг бол эрүүл байх бол хамгийн чухал байдаг. Тэгээд олон хүүхдүүд шүдэд үзүүлэхийг хүсэж байгаа. А манай Мишель одоо энэ хүүхдийн сан болон түүнийг одоо үүсгэн байгуулсан манай Габриэлагийн одоо хүсэл бол яа харахгүй одоо энэ гэр хорооллолт шүдний эмчит одоо үзүүлэх боломжгүй хүүхдүүдийг хамруулахыг хүссэн юм а. Энэ бол гайхамшигтай ажил. Урд нь одоо энэ Мишель одоо хүүхдийн сангийн хийжсэн энэ эмчилгээ бол яа харахгүй хөдөө орон нутгийн гэр дотор энэ эмчилгээ үйлчлэгийг хийжсэн. Өнөөдөр бид нэр гэрч биш ч гэсэн бас л одоо ийм асуудалтай ийм газар хийж байна. Тэр энэ бол яг харахгүй гэр хорооллын дунд усны асуудалтай. Бас л яг жинхэнэ амьдрал дунд энэ үйлчлэгийг хийж байгаа нь онцлог юм аа. Нээлтийн үйл ажиллагаанд улсын хөрлийн дэд дарга Одонтой оролцож хүүхдийн амны хөндийн эрүүл ахуйн үйлчлэгийг Баянгол дүүргийн аслагдсан хэсэг зохион байгуулж байгаад талархаж байгаагаа илэрхийллээ. Манай энэ хороон дээр янз бүрийн одоо ажиллагаанууд явагддаг үйл ажиллагаанууд шилхэд хүмүүсийн хүүхдүүдэд одоо бэлэг өгдөг ч юм уу. Тэгээд тэр ажиллагаа бол хэдийгээр хүүхдэд зориулагдсан ч гэсэн зарим одоо өгч байгаа зүйл нь ч юм уу хүүхдийн тэ эрүүл мэндийн хүрээнд зүйлтэй. Гэхдээ энэ бол яг хүүхдийн эрүүл мэнд гээд ирээдүйн бүх өвчнөөс сэргийлэх төсөл учраас маш сайн төсөл байна. Бидэнд хийх одоо олон хүсэл мөрөөдөл байдаг ч гэсэн боломж нь бага байдаг. Тэгэхээр инхтиа төлөөлөгч, за инхтиа төлөөлөгчийн одоо мөрөөдлийн энэ одоо зорилтын хөтөлбөрийн дэмжиж оролцож байгаа бишэн сангийнхан, за олон улсын байгууллагын та бүхэнд бас баярласнаа илэрхийлье. Махнаас нүд яснаас шүд өвтөх нь хамгийн хэцүү гэж монголчууд ярьдаг. Яг үүнтэй адил шүд өвтөхөд шүдний эмчид очиж өвчнөөс салхаас өөр арга үнэхээр байдаггүй. Энэ мэдрэмж дэлхийн аль ч улс орны иргэн бүрт адилхан байдаг. Маш таагүй. Тиймээс Герман улсын элчин сайдын яам төдийгүй Швейцарийн хөгжлийн агентлагч Мишель Хүүхтийн сангийн санаачилсан шүдний эрүүл ахуйн үйлчилгээг 2 дахь жилдээ санхүүжүүлэн дэмжин ажиллаж байгаа юм а. Бид бүгд шүдний өвчин гэдгийг сайн мэддэг. Шүд өвдөд ирэхээр хоол идэж чаддгүй, унтаж чадахгүй, ярьж чадахгүй, маш их зовиртай байдаг. Тэгэхээр энэ зовироос ангижрах хамгийн зөв арга бол шүдний эмчтэр очиж эмчилгээ хийлгэх. Шүдний эмчтэр очиод эмчилгээ хийлгэж, шүдний өвчин байхгүй болсны дараа хамгийн сайхан таашаадыг бид бүгдээрээ мэдэрч чаддаг шүү дээ. Тэгэхээр энэ шүдний өвчнөөс ангижирч байгаа энэ сайхан мэдрэмжийг аль болох олон хүүхдүүдэд мэдрүүлэхийн төлөө Мишель хүүхдийн сан үйл ажиллагаа явуулж энэ сангч мөн шин сэтгэлээсээ дэмжин ажилтдаг юм аа. Бид хамтдаа хүүхдүүдтэй шүд амны хөндийн эрүүл мэнд, шүд өвдөхөөс урьдчилан сэргийлэх, шүдээ арчлах, аль болох өвдөхгүй байх тал дээр анхаарч зөвлөгөө мэдээлэл өгөх хэрэгтэй. Мөн гэр бүлэрээ эрүүл шүдтэй байхын төлөө хичээцгэх хэрэгтэй байна. Тийм ч учраас Германы элчин сайдын яам нь Мишель хүүхдийн сангийн үйл ажиллагааг сүүлийн 2 жилийн туршид дэмжин ажиллаж байна. Ингэж ажиллахдаа явуулын шүдний эмнэлэг нь аль болох хамгийн анслагдмал байршилд буюу гэр хорооллын дунд хүртээмжийг нэмэгдүүлэх зорилгоор ажиллагаагаа явуулж байгаа юм аа. Мишель хүүхдийн сангийн үйл ажиллагаанд маш их талархаж байгаа. Би түрүү жил Сүхбаатар аймагт болсон үйл ажиллагаатай нь газар дээр нарч танилцж байсан. Тухайн үед үр дүнтэй эрг сан өөрчлөлт явагдаж байгааг харах таатай байлаа. Швейцарийн хамтын ажиллагаа хөгжлийн агентлаг маш олон төслүүдэд дэмжин хамтран ажилладаг юм. Ялангуяа хүүхдүүд рүү чиглэсэн төлөвлөлтүүд дээр их анхаарч дэмжиж ажилладаг. Үүний зэрэгцээ Мишель хүүхдийн сангийн хүүхдүүд зориулсан явуулын шүдний эмнэлэгтэй хамтран ажилласаар ирлээ. Би Габиг олон жилийн өмнөөс таньна. Габи болон Мишель хүүхдийн сангийн үйл ажиллагаа маш их амжилттай өргөн болж байгааг харах таатай байна. Би хажуудтан цуг байдгүйчсэн холоос үйл ажиллагааг нь дагаж байн мэдээлэл авч байдаг. Габи намайг өөрийн үйл ажиллагаанд ойрхон байх хүсэлтэй байдаг ч ажлын шаардлагаар хол ажилладаг учраас үйл ажиллагааг нь холоос дэмжиж явдаг. Мишель хүүхдийн сангийн үйл ажиллагааны өргөжин тэлж байгааг харахад маш их таатай байна. Хүмүүрийн дотор шүдний эмчээс айх айдас байдаг байх. Шүдний талаар монголчуудын хэл зүгнүүд ч цөөнгүй бий. Нүүдэлчдийн ахуй соёл, сүрэн соёл шилжиж
хот суурин хөгжсөн ч зарим талаар муур дагуурууд гарч байгаа нь хүүхдийн шүдний өвчлөл юм. 2015 онд Мишель хүүхдийн сангийн үйл ажиллагаа эхэлж байхад Монголын хүүхдийн шүдний асуудал ялангуяа 2-6 насны хүүхдүүдийн шүд арчилгаа маш хэцүүхэн байсан шүү. Одоо ч байдал хэвээр байна. Шүд эрүүл бол бие эрүүл гэж ярьдаг монголчуудын хувьд дээрх статистик тоо шүдний өвчин аюулын хараг дэлцсэнийг маш тодор сануулсан юм. Улаанбаатар хотод шүдний хувийн хэвшлийн 260 эмнэлэг ажиллаж байна. Хөдөө орон нутагт бол шүдний эмнэлэг маш ховор бас хол. The next dentist is over 100 km in this case. 2015 онд буюу одоогоос 7 жилийн өмнө Швейцар улсын иргэн Габриэла Шмидт Корсетогийн эмэгтэй нөхөр хоёр хүүхдийн хамт нөхрийнхөө ажлын шаардлагаар Монгол улсад иржээ. Сайн байна уу? Миний нэр Габриэла Шмидт Корсето. Би Мишель хүүхдэд сан ажилладаг. Тэрээр Монгол улсад ирээд зүгээр суухыг хүссэнгүй. Мишель хүүхдийн санг үүсгэн байгуулсан байна. 2014 онд Монголын үндэсний их сургуулиас санал ирж намайг шүдний ангийн оюутнуудад багшлуулахар үрсэн юм а. Дадлагын ажил хийгдэх шаардлагатай байсан учраас Монгол оюутнуудыг асрах газарс дадлажуулагчаар ажиллахаар болсон юм а. Тэр үед оюутнуудаа хүүхдүүд шүдээ хэрхэн цэвэрлэхэд зааж сурах вэ гэдгийг сургаж байла. Энэ үеэс Монголын хүүхдийн шүд тэр дундаа асрах газрын хүүхдийн шүдний асуудал ямар түвшинд байгааг харж ойлгосон юм а. In 1988 1988 онд би Африкт Альберт Швайцгийн эмнэлэгт очиж байсан юм а. Тэнд би шүдний нүүдлийн клиникийг эхлүүлсэн. Габонд би 5 жил болсон. Тэр үед би нөхөртөөгөө танилцсныг дашрамд дурдъя. Тэнд Африкт дараа 5 өдөр энэ чиглэлээр ажилласан. Ингээд 2014 онд Монгол ирсэн юм а. That's why I met my husband, by the way. Мобайл дентал буюу явуулын шүдний эмнэлгийг Африк улсад маш олон жил ажиллаж байсан туршлага дээрээ тулгуурлан Монгол улсад нэвтрүүлв. To have a mobile dental clinic. Нүүдлийн шүдний клиник ажиллуулахад маш их цохон байгуулалт шаарддаг. Тухайлбал хотоос хол Завхан аймагт эсвэл цаатнууд дээр очлоо хөт чухал нэг зүйлийг мартсан байвал тэгээд л үйлчилгээ үзүүлж чадахгүй байдалд хүрдэг. Юу ч мартаж болохгүй. Тийм учраас урьдчилан төлөвлөж түүний дагуу бүх цохон байгуулалт хангалттай хийх шаардлагатай болдог. Нүүдлийн шүдний эмнэлэг учраас тав тухын асуудал Улаанбаатар болон ховын шүдний эмнэлгээс тийс ондоо байдаг. Тэгээд ч богино хугацаанд олон хүүхэд үзэж үйлчлэх гэдэг бол маш зохион байгуулалтыг шаарддаг юм а. Явуулын буюу бүх техникийн хэрэгсэл ор одоо хэрэгтэй багаж материал бүх юм а зөөгөөд ажиллана гэдэг бол эрсдэс ялгаатай. МЧС болон ажиллаж байгаа сувилагч бүх хүмүүсээс ер нь бол мэдээж чадвар нэлээд тийм нэг төвчээр шаарддаг гэж хэлж байна да. Энэ эмэгтэй даруухан инээмсэглэлийн зан Монголын мянган мянган хүүхдийн хамны хөндийн эрүүл ах үе цаашлаад олон төрлийн өвчнөөс урьдчилан сэргийлж буй хүчрэх бас хүнлэг сэтгэл оршин буй. Учир юу вэ гэвэл Мишель хүүхдийн сангийн явуулын эмнэлэг нь шинэ үеийн иргэдэд үн төлбөргүй үйлчлэгээ үзүүлдэг учраас тэр. 2015 онд Мишель хүүхдийн санг ажилуулж эхэлсэн. За тухайлбал 2016 онд өнгөө шүдний үйлчилгээг асрах болон хүүхэд цаатуулах газруудаар Улаанбаатар хотын хэмжээнд эхлүүлсэн байдаг. 2018 онд Германы элчин сайдын яамны санхүүжилтийн ачаар хүүхдийн шүдний үн төлбөргүй үйлчилгээг орон нутагт хэрэгжүүлж эхэллээ. Тухайлбал Монгол болон Швейцар, Герман шүдний эмч нарын хамт техник хэрэгслээ машинд ачаад Төвсөглийн их ус суманд цаатан хүмүүсийн хүүхдүүд Завхан аймаг, Хинти, Сүхбаатар аймгийн олон суманд үнгүй шүдний үйлчилгээг үзүүлж чадлаа. Энэ жилээс хүүхдийн шүдний үн төлбөргүй эмчилгээг Улаанбаатар хотын гэр хорооллын хүүхдүүдэд хүргэж эхэллээ. Хөдөө сумдуудаар явж хахад бол шүдний эмч бараг багт байдаггүй те. Шүдний кабинет, шүдний тусламж одоо ерөөс үзүүлэх боломжгүй байдаг учраас яг үн төлбөргүй гэхээс илүүтэйгээр тийм үйлчилгээ байхгүй газар хүүхдийн шүдийг эмчилээд ломдоод шаардлагатай эмчилгээнүүдийг хийж байгаа учраас хүмүүс мэдээ сэтгэл хангалуун маш сэтгэл хангалуун байдаг, маш гоёор хүлээж авдаг. Одоогоор Герман улсын элчин сайдын газар болон Швейцарын хөгжлийн төв гих зэрэг гадны сайхан сэтгэлд хүмүүсийн хандив тус димээр ковидын хүнд цаг үед ч Мишель хүүхдийн сан зогсолгүй хөдөө орон нутг болон хотын захын дүүргийн хүүхдүүдэд
Мишель бэлгэлсээр явна. Үн төлбөргүй шүдний эмчилгээний гол зорилго нь шүдний эмчилгээний төлбөрийн чадамжгүй гэр бүлийн хүүхдүүд болон шүдний үйлчилгээнд хамрагдах боломжгүй зайдуу амьдардаг айл өрхийн хүүхдүүдийг хамруулах явдлаа гэж тодорхойлсон юм а. Энэ бол айгүй гоё өгөөжтэй тий. Үйлсээ сайн үйлсээ аян байна. Тэгээд манай Монголын нөхцөлд олон шүдний эмчилгүүд нь цаг нь одоо алдахгүй одоо улсын эмчилгээ болол олдохгүй. Одоо гэхдээ одоо 2 нас хүрч байгаа мөртлөө улсын эмчилгээд үзүүлээ гэхээ одоо энэ чи 4 сарын өнөөдөр 13 гэхдээ 4 сарын очрон дууссан байгаахгүй. Тэгээ ийм гоё сайн үйлсээ тий мэдээс санагдгийн хүүхдийн шүдүүдийг амны хөндөй ирүүл бол тухайн хүүхд маань ирүүл байх болохоор ийм сайхан одоо айны хийж байгаа одоо мэдээс санг амлахандаа маш баяртай байна. Шүдний эмчийн мэрэгжил манай гариг дээр үүсэж бий болсон анхны мэрэгчлүүдийн тоонд ордог ажээ. Хүндрэлтний хувьд олон зуун жилийн туршид хамны хүндийн эрүүл мэнд асуудал болсоор ирсэн байна. Тэр тусмаа хүүхдийн шүдний эмч том хүнийхээс ялгаатай бөгөөд хүүхдийн сэтгэл зүй тохируулж ажиллах нь тиймж амар биш учраас хүүхдийн шүдний эмчээс мэрэгжлийн болон харилцааны өндөр ур чадвар шаарддаг. Хүмүүр баг балчир наснаас амны хүндийн эрүүл мэндэд анхаарал хандуулж хөвшгөн зохистой бөгөөд шүдний эмгэгээс өөрчлөлт сэргийлж байх хэрэгтэй. Бүх одоо амны хүндэд үүсэж байгаа гажиг, сагоо гэх том том асуудлууд маань бүгдэрийнх нь их үндэс нь цоорл, шүд цоорох өвчин өөрөө байдаг учраас шүдний цоорлыг бид нэр үүсэхгүй байх юм бол дараа дараагийн том том асуудлууд үүсэхгүй байгаад хүндрэхгүй байж болох юм аа л гэж хэлмээр энэ да. Амны хүндийн эрүүл ахуйг сахиж хөвчснээр хүн насан туршдаа эрүүл сарвал амьдрах боломжтой. Тэр Швейцар болон Африкт морь унах дуртай байсан бөгөөд Монголд өргөн уудам нутагт морь унах нь түүний хувьд онцгой сайхан байдаг юм. Тийм бай. Энэ манай юм бай. It's I guess it's now quite ruined. I need a new one. Starting by the best thing see хүүхдүүд хийлгсэн ломбоо би бийдээ харуулж өвчнгүү болсон гэдгээ хэлж инээж хөөрч байгааг харах бол надад аз жаргал авчирдаг. Үнэхээр гоё мэдрэмжээ. Инээсэн өвдөлтгүй болсон хүүхдийг харах сайхан байдаг. Хамгийн хүнд хэцүү зүйл бол миний хувьд үн төлбөргүй үйлчилгээ явуулах мөнгө босгох байдаг. Энэ бол үнэхээр хэцүү ажил. Би энд л дургүй. Хэдийгээр Монгол хүүхдүүдийн эрүүл мэндийн төлөө ажиллаж бич одоогоор түн тусалсан монголчууд хуруу дарам цөөнж эмчлүүлж буй хүүхдүүд хэдэн зуун гараа. Би Монголын ард түмнээс Мишель хүүхдийн санг дэмжиж туслаач гэж хүсэж байна. Ингэснээр шүдний эмчилгээ хэрэгтэй хүүхдүүдтэй хүрэх болно. Шүдийг ганцхан удаа эмчлээд болдоггүй. Жил бүр шүдээ шалгуулж, эмчлүүлж байх хэрэгтэй. Байнгын ажил юм. Ингэж байж л шүд эрүүл байна. Шүдийг эмчлэх, шүдний талаар боловсрал олгох, үн төлбөргүй үйлчилгээнд маш их мөнгө шаардлагатай болдгоо. Монголын хүүхдүүд бол бидний бас таны ирээдүй. Тиймээс Мишель хүүхдийн санг дэмжээрэй гэж бид та бүхнээсээ чин сэтгэлээсээ хүсэж байна. Тэв дамнан ирж, Монгол хүүхдүүдийн төлөө зүтгэж яваа. Монгол хүүхдүүдийн дунд Габи нэрээр алдартай болсон түнд болон түүний багийг морьтон заяат монголчуудын ивэл тосох болдог байна.